Танд одоо үг хэлсэнд орвол шүсээ хийцэн дээр юм байна дөө. Юм ингээд сонсохгүй муухар мулгуу өөрийнхөөрөө зүтгэдэг. Гэхдээ энэ тоонуудын чинь цаана бодлого гарч байж тоо гардаг байхгүй юу да. Тэгээд надад одоо засгийн би засгийн газар зээл өгдөг гэж яриаггүй. Тэгээ та ч гэсэн бас засгийн газраас жидүүгийн дээл хусаагүй. Та бол тэрнийг тэр жидүүгийн сангаас авсан. Наадах чинь бол аль дэвэнгараа шийдэгдсэн асуудал шүү дээ. Та яагаад ингэж хүний хүн ингээд одоо конструктив байдлаар юм хийгээд асуухаар өөдөөс нь мулгуу цэцэрлэгийн хүүхдтэй ярьж байгаа юм шиг. Одоо цэцэрлэгийн хүүхд ч гэсэн тэгж цэцэрлэгийн хүүхд ч гэсэн наадах чи ойлгохоор асуудал шүү дээ. Би танаас тийм л юм асуусан. 12% нь бол одоо улсын төсвөөс өгөөд байна. 6% нь бол тэр аж ахуйн нэгж төлж байна. Зээл нь арилжааны банкар л явж байгаа л. Тодруулах юм. За алтуу гişүн. Тэгэл хүн юм ярихаар улс төржээд чиний тэгээд улс төрж үгүй тэгээд ард түмний ахын амжиргаа чи улс төрийн асуудал юм уу? 10 жил тасралтгүй сайжруулад байхаар ард түмний амжиргаа унаад байгаа чинь тэгээд мундаг ажиллаад байгаа юм. Аа? Чамаас ямар хариуд сонсдгийг чи одоо ийм хачин юм ярьж байгаа болж бас эдийн засгийн хөгжлийг сайд гэдэг байгаа шүү. Үнийн өсөлт өдөр тутам нэмэгдэж байна. Энийг яаж зохицуулах гэж байгаа? Энэ чи арга чарга мянган арга чарга байдаг. Үндэсний үйлдвэрлэлээ яаж дэмжих гэж байгаа? Битгий хоосон тоо яриад байл дээ. А тэгээд одоо энэ хуулийн дээр чинь мэдсэн сайд мэдж байгаа шүү дээ. Төсвийнхээ тодтголыг хэдүүлээ хол хийвэл зүгээр байдаг юм а гэдэг энэ төсвийн доктортой байдал хүртэл хэлээд 3 сар дотор битгий. Тэгэхээр нь үгүй заавал 3. Гэхдээ энэ нэг юм Ерөнхий сайд хариулж. Эдийн засаг нь 17% өсдөг эдийн засгийг танд өгсөн. Та засгийн газрын тэргүүн болсон. Та эдийн засгийг 4 жилийн дотор хасах үзүүлэлтэд оруулаад валютын нөөцөө тэгэлсэн сайд штэ. Тэрийг чинь өсгөөд доктор жил болгон 5-аас 7% өсөлттэй болгоод өглөө. Валютын нөөц нь 7.3 тэрбумд хүрээд ирлээ. Үйлдвэрлэл бүх төвшөнд хөдөлж байна. Тэ таны өндөг тансаг бараа ард түмэнд хэрэглэхэд тансаг гэж шилдэг өндөгчин ард түмний хэрэглээнд болоод дотоодоос 100 хангадаг болоод ирж байна. Ганцхан жишээ, үйлдвэрлэлийн жишээ. Тансаг биш болсон. Гаднаас хамаардаг байсан зүйл дотоодоос хангадаг болж байна. Үйлдвэрлэлүүд өсөж байна. Ийм та бол эдийн засгийн 10 жилийн өсөлтийг үгүйсгэж чадахгүй. А таных бол түүх болоод үлдсэн. Монгол улсын эдийн засгийг 17% өсөлттэй эдийн засаг хамгийн хөрөнгө оруулалт татдаг улс орныг та хасгуулсан хүн шүү дээ. Валютын нөөцөө тэг болгосон хүн шүү дээ.